Яана энийг яг яаж хүлээж авах вэ? Хай манайхаа, шинэ бичлэгээр уулзч байгаадаа баяртай байна. Яг одоо миний царайг хараад бараг бүгд шоконд орчих магадгүй хаа. Тэч би Джейсон дээр prank хийсэн. Анх удаа prank хийж үзлээ. Гэтэ амар амжилттай болсон. Тэгээд хамтдаа үзцгээе. За, би одоо заалан дээр ирсэн байж гэн. Бэлгээ болохоор одоо бараг гэрт очсон хавт хоёр өглөө хоёр чинь ажиллаа амжуулах гэж салсаа. Тэгээд энэ хоорондоо гэлцгнуулаад дэлгүүр ороод амар олон шивээснүүд авцаа. Тэгээд эднэр бүгдээрээ наадаг шивээснүүд. Анх удаа бэлгээ дээр ингээд prank хийх чинь. Тэгээд надад бол амар гоё юм, сонирхолтой байна. Тэгээд ямар ч сэн шивээсээ наацгаая. Амар үнэмшилтэй байх үрнээс энэ жижигхэн буг нүднийхээ дорнаана. За, ямар ч сэн хайчлаад авцаа одоо наа. Яа, ямар үнэтэй вэ? За, бит хоёр өдөржингөө уулзаагүй, гэхдээ ямар ч нэг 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 яриа тааны явж, энэ ч явж, тэнцээ явж ингээ ярилцаа. Тэгээд одоо бэлгээ бараг гэрт байгаа хаа. Чи яасан бол яаж хүлээж авах вэ? Итгэхгүй л дээ. Яа, жоохон үнэмшилтэй юм шиг л харагдчихэв. Яана энийг яг яаж хүлээж авах вэ? За, ханаа нь хэдэл асууя. Тэгээ чатаар ер нь юу хийж гэн, яаж гэн, ийж гэн гэдээ асууя. За, бичлээ. Яана яах вэ гэж. Брэн харин юу гэж юу? За, хараа. Аа, Юу хийж байгаа юм нэр? Оо, заалан дээр байж лээ. Тэр надад гараад очих. Яг ч наа. Гараад очих уу? Тэгвэл тэгэж та хам тарэ. Тэгээ тэрнээс өмнө нэг үзлэх амар гоё юм байна. За, юу? Бэлэн үү? Билээ. Намайг өдөр юу хийсэн гэж бодож байна? Нүдний шин доотлол яагаад юм бэ? Ураа ицсэн үү? За за, хараарай мэ. Чивэс. Нэр юм уу? Тийм ээ, шивэс мөө. Пиу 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 гэт. Үгүй, нэр юм уу? Нэрээ. Харин юу юм? Нэр юм уу? Нэрээ чи баг хилтэй. Юу вэ? Хараа, ямар энэ гоё бас тэ. Джейми тэр чинь Ангитаар нэр юм уу? Нэрээ. Удаа ингээд. Миний яж ч гэсэн шивэстэй өстэй, харин ч гэсэн ингээ гоё шивэс хилтэй. Тэгээ чи Лүг буу Джеймсээр танилцсан орой. Харин тийм, мэдгүй яг хийх гэдгсэн чи хийлгэх шивээс олдохгүй, тэгэхээр нэг хуудас ирүүлэл харсан чи буу ахаар нь оо энэ гоё юм байна гэж хэлээ. Тэгээд харин дахиад нэг шивээс байна. Энд дээр энд ингээд. Яа. Гэтэ хайртан зохгүй байна уу те? Энэ хөөрхөн биш, энэ арай, энэ арай муурны. Хойлоо муурн дуртай шүү дээ. Чи тоглоод юм шиг наа чи шиг наа чи бол итгэцэн шиг шиг. Энэ бол жинхэнэ шивээсээ энэ. Тоглоод юм шиг. Чи нам Франклэр. Яа. Яг Франклэр энэ. Хай YouTube. Хай. Яа. Чи Франклэр байна уу? За за. За. Камераар бичдэг баг тий. Аха. За, тийм ээ, тий, өнөө өнөө. Би анх удаа ингээд хараарай prank хийлээ. Яа, prank байсан юм уу? Тийм байлгүй дээ. Йоо. За за, миний хурдан хүрээ дээр харин ирэхээр нь бүр гоё юм харуулъя. Би бүр амар шоконд орсон. Яа. Гайхалтай. За, харин За, одоо харин ирэхээр нь бүр гоё юм харуулах гээд байна. Гэс хүрээ дээр. Энэ юу юм? Оо. За, одоо гарлаа. Bye. За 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 за. Hi YouTube, hi vlog. Hi prank. Аа. За за, ямар ч сан бэлгээ мэдчлээ. Гэтэ одоо ирэхэд нь бүр их шивээс наацсан байж. Яг юу юм бэ? Шээ, Джейсон үстэй. Аа, дус дус. Хай. Хай. Чи наас юу? Наа энэ чинь наас. А одлоо энэ чинь композ композ наацаа. Оо тийм шүү. За сэлишээ барьд юм шүү дээ. За нүдэн нүдэн нэр нүдэн нэр нүдэн. Нэмээ чангал. Нэмээ наас. Нэмээгүй. Нэмээгүй нэмээгүй. Юу нэмээгүй вэ? Биш ээ. Энд ч байхгүй байгаа. Нүдэн авч. Нүдэн. Нүдэн авч. Нэмээ барай. За. За наашра наашра. А наашра ч юм. Зааланд байгаа. Зааланд л шүү. Аа. 6 7 бум. Дос дос дос. Йоо. Зэрлэгөө. Йоо тэгтээ би чи ямар амар наацсан юу? Би өөрөө ч хүртэл хараагүй штэ. Би чи харин нэг гоё. Оо энэ аа Джейсон гэж. Чи бас. Зүрх зүрхөө. Гэтэ энэ альтернат энэ яг жижиг Йоо. харагдаад би амар сонир болсон шүү. Сайн. Би хараа шивээсийг шивээсийг танилцуулах уу? За мэдээ 100 арга тавьж байна. Буруу арга тавьчихсан. Буруу арчиж уу? Тийм. Наа чи нэг тэдний талаас юу гэж маш Тийм биш 600 арга. Би ч өөрөө 100.6 гэж шивсэн шүү. Тэгээд энэ чи JJ гэсэн бичиг байна. Джейсон зүрх одоо энэ хараад 100.6 dance camp гэж аяа удахгүй болох чинь. Яа. 14-нд эхэлнэ ирээрээ манай. Яа. За тэгээд нэг иймэрхүү энэ чинь Тэгтээ энэ энийг зурцсан биш тэр. Ингээ ороод ирэл. Тэ? Тэ Чи ийм Джейсонсэн шивээс авах бол. Оо. Rolex-тэй нараа. Оо. Rolex. Чиний надад Rolex юм уу? I'm straight. Өнөөдөр амар prank дууллаа. Тэгээ эхний энэ бота шивээсэн дээр бол би яалч яахгүй одоо нэг эр хүний нуруу буурдаг үлээ. Тэг хуурсаа хуурсаа. Хурц яар харсан чинь таа ч өөрөө урлаг юм биш. Гэтэ насаараа энэ би энэ дээр нь байвал Муухай. муухай тий. Зүгээр тоглоомор ингүүл амар хөвчлээ сонирхолтой байна. Нэ, Тэрнээс бол зүгээр манайха тийм. битээ шивээс мэвээс хэлбэл нэг манай үзэж байгаа жоохнуудыг Тийм. бодож болохгүй Болохгүй шүү шүү. дээ. Яагаад тэгэхээр би энэ дээр чинь насан туршид байх учраас энэ бол тоглоом биш. Наадаг шивээс бол тоглоом заяа. Тэгээд миний анхны prank үнэхээр амжилттай гоё сонирхолтой боллоо. Тэгээд миний толгоонд бол бас нэг юм бодогдож байна. Дараа нь бас тий. Бөөнөр нийлж агаад бүгдээрээ намайг prank тнаа. Хүмүүс маань бас асуух байх. Тэгээд шивээснүүдээ хаанаас авсан бэ гэвэл MQ-нээс авсан шүү. За тэгэхээр дараагийн бичлэгүүдээр уулзцаая. Магадгүй дараагийн миний prank-аар уулзцаая. За тэгээд баяртай.